За сайхан өглөөний мэндэ. Би өнөөдөр та бүхэнтэй Бамбаа Булчир хаанд ямар тоос яаж хэрэгжилж байгаагаа харуулахыг хүссэн. Тэгээд юуны урдаар би байнга хэрэгэлдэг зүйл маань болохоор энэ харж улагч маань байгаа. Ерөнхийдөө Бамбаа Булчир хаа янз бүрийн дурчнууд ихэнх нь юунаас үсэлтэй байгаа даа шүү дээ. Стресснээс тэгээд дархлаа буурснаас тэгэхээр нөгөө стрессээ снэс үргэ хамгаалахын тулд ингээд лавандраас тусаахад тэгээд ер нь унтахтаа бол голдуу лавандраа хэрглэж байгаа. Тэгээд бас даралт багтай хүн бол лавандр харин байнга хэрглэхэд тохиромжгүй хаяа хэрглэхэд зүгээр. Тэгээд цагаа тохируулаад ерхэд ингээд би 4 цаг дээр тавьчихдаг. Тэгээд ингээд наашаа ингээд. За тэгээд Бамбаа Булчир хаанд одоо сүүлийн үед би ялангуяа солонгос эмчнэрийн зааж байгаа яг энэ арома терапигаар анцгаалan зааж байгаа зүйлд юу хэрглэж байгаа гэхээр энэ мирийг бас ингээд шингэлээд мирийг нэрмэл устай шингэлээд цацлагын спрей маягаар хэрглэж байгаа. Ер нь бас тоснуудаа бүр нэрмэл ус авахгүй зүгээр цэвэр усанд хийгээд ингээд спрей маягаар хэрглэж болно. За дараагийн дугаарт болохоор ийм одоо миний хамгийн их хэрглэж байгаа вөхрө frankincense энэ Google гэдэг шүү дээ, frankincense тэгээд мир энэ хоёр бол ер нь frankincense бол ер нь бүх төрлийн янз бүрийн хүчинд маш сайн хүний дархлааг сэргээхэд маш сайн юм тос байгаа. Жох үнэтэй. Гэхдээ би болохоор шууд ингээд нэгцэн мөнгөөр нь бодохоос илүү за энэ мөнгийг хуваагаад 300 тусал болж байгаа шүү дээ. Тэгэхээр би 300 тусал өдөрт нэг туслыг уунаа гэж бодохоор 300 авж байгаа худалдаж авж байгаа үнэ 300 тусалдаа хуваагаад нэг тусал тосны үн ямар үнэтэй болж байгаа нэхэр айгу гайгүй тусаж байгаа байхгүй. Тэгэхээр би өөртөө ийм өдөрт те ийм мөнгийг зориулж чадахгүй нь гэж байх уу? Ямар ч гэсэн зориулъя гэдэг дархлаагаа сэргээх бас зориултаар өдөрт нэг удаа өглөө туслаар ууж байгаа. Тэгээд дараа нь нэмэгдээд энэ мир нэмэгдсэн байгаа. Тэгээд оройд мир уугаад тэгээд ийм ролти жижиг шил байдаг. Ийм шилэнд болохоор ялангуяа нэг туслаар хийгээд нэг юм уу хоёр туслаар яг өөрхөд тэгэхээр хүн болгоны өвчнээ байдлаас л юм л да. Минийх нэлээд жоохон томорцсон тэгээд тийм байгаа болохоор ийм шил одоо энэ шилэн дээр тосноосоо тусаагаад тэгээд нэг юм уу хоёрыг тусаа би сайн бүгдээ савлцсан. Өнөөдөр ингээ Монгол явах гээд юм бэл тэгээд бүгдээ савлаад аваа чинь тэгээд энэ дотоороос гаргадаг коконат уйлаа энэ болохоор 5 мл байхгүй энийг дүүргээд тэгээд бамбанда түрхнэ. Ялангуяа хэрвээ хүүхдийн хувьд бол хөлийн ууланд нь түрхвэл айгүй зүгээр. Бас энэ тэнд түрснээс хөлийн ууланд түрхвэл. Тэгээ ер нь яг бамбанд одоо би 1 сард үзүүлэх нэлээд том болцсон. Одоо та Монголд очиод бас нэг үзүүлчих гэж бодож байгаа. Тэгээ бамбаныхаа хэмжээг тодорхойлуулъя гэж бодоод. Тэгэл ерөнхийдөө бас яг ихэр өөрчлөлт гарч байгаа гэдгийг айгүй сайн үзэх юм бодолтойгоо. Тэгээ сүүлийн үед солонгосчууд энийг одоо маш их хэрэгжилж байгаа. Ер нь бүх энэ супер йод байхгүй юу? Бэлтгэлээр тэгээд маш олон өвчний үндэс суурь юунаас үсэлтэй байна гэхээр ерөнхийдөө йодын дутагдлаас болж байгаа одоо их олон төрлийн өвчин йодын дутагдлаас болж хүмүүс өвдөрчөөс ерөөсөө йод омега 3-ыг байнга уу гэдэг энэ солонгосын нэг айгу нэртэй юм чинь супер йод бэлтгэлийг гаргаад энийг ууж эхэлсэн. Тэгээд одоо би бамбанда ямар өөрчлөлт гарсныг та бүхэнтэй хаалцгалнаа. Тэг ямар ч байсан их томроод нөгөө тэмтрэгдээд байдгүйс нь бол гайгүй мэдгэтгэе болчлаа. Хажуудлаас харахаар бүр ингээ хөргшөө хоож гараадсан гайгүй болцоо. Одоо тэгээ шинжилгээний хариугаар бүр илүү хэмжээнд тодорхой болох байх. Тэгээд ер нь эмний хэрэглэнээс татгал за та яг энэ дотоорын яг цэвэр байлан гаралтай тосыг хэрэглээсэй гэж үзэж байна. Тэгээд зарим хүмүүс айгу үнэтэй гэдэг юм байна гэж боддог. Тэг миний хувьд бол үнэтэй. Гэхдээ энэ нөхөр маш цэвэр. Тэгээд яг дэлхийн ийм essential oil энэ тоснуудыг яг шинжилээд үзэхэд тэр дундаас яг хамгийн цэвэр бөгөөд байгалийн маш сайн чанартай дээр нэгд орсон ийм тос байгаа. Тэгээд тэр хамгийн гол нь ууж болдог. Би урд нь
эссеншиал оёлыг айгүй удаан олон жил хэрэглэсэн юм. Ууж болдгийг сайн мэддэггүй, таарахгүй байж байгаа. Харин тэгээд дотоороо таараад одоо ингээ ууж эхэлж байгаа. Тэгээд ялангуяа энэ доороо ингээд бичээстэй байдаг байхгүй, эндээс нарахаар MFG гэдэг энийг харах юм бол энэ нөгөө ууж олох тоснуудны доороо MFG юм бичгтэй байдаг. Тэгээд нэг мэдхэд ингээд гадуур илүү янз бүрийн зүйл зарцуулж исэн мөнгө хасаад химнээд тэгээд би ямар ч гэсэн эрүүлжээ, бас гэр бүлээ эрүүлжүүлээ. Тэгээд дээр нь гэр бүлийнхээ одоо эмний хэрэгцээг яг гэвэл эм чинь нэг зүйлтэй айгу сайн хэрнээ нөгөө одоо нэг өвчний хадаа шинж тэмдгийг дараад арилгаад одоо идгээгээд байгаа юм шиг хэрнээ нөгөө эргэтэнд нь өөр хүндрэл үүсгэж идэг. Харин энэ англи үнэрт ургамлын тос бол тийм биш. Маш хурдан хамгийн түрүүнд хүний тархинд хүрдэг. Тэгээд тархинд хүрээд сэтгэл санааг маш гоё бас тайвшруулж, сэргээж ингэж өөрчилж сэтгэл санаанд нөлөөлдөг. Тэгээд цусаар дамжаад тэр эд эсүүдэд эргэтнүүдэд маш хурдан очиж нөлөөлдөг ийм сайн талтай. Тэгээд би та бүхэнд бамба бэлчирхааны талаар хэрэгжилж байгаа хамгийн чухал хэрэгжилж байгаа 2 frankincense, мир 2-оо танилцууллаа. Тэгээд бас хамгийн гол нь ууж байгаа энэ супер йод гэдэг энэ маш сайн йодын цэвэр бэлтгэл. Энийг бол ерөөсөө бүр ингэ тасралтгүй угаараа гэж юмч зөвлөж байлаа. Тэг ялангуяа бидний нэг орчин тойрон бүх юм маш бохирдолтой байгаа шүү. Тэг омега 3 дотоорыг омега 3 бас маш сайн. За тэгээд удахгүй Улаанбаатарт сургалтаа зарлцсан, Эрдэнэт Улаанбаатар сургалтаа зарлцсан байгаа. Тэгээд сургалтанд та бүхэнтэй уулзсан гэж итгэж байна. За баярлалаа.